Дотор тэр яаж хязгааргүй мөнгө, хязгааргүй одоо gem тэй болохыг зааж өгье. За, та нар бол ингэж байгаа штэ. Миний ингээд тэгшмүүд soccer star гэх ингэж бичээд, тэгээ ингээ орж байгаа штэ. Тэгээ ингээ яаж байгаа штэ. Татж байгаа штэ. За. Харин hack тай одоо бүх дээр үнэгүй биш, одоо ингээд одоо цаанаасаа VIP-тэй эхэлдэг. Тэгээд хязгааргүй gem, хязгааргүй тэгээд зоостой. За, яаж тийм болохыг зааж өгье. Эхлээд Google юм уу, энэ Chrome руу орчихно. За, би бол дандаа Chrome руу ороод идэв. За, тэг ингээд энэ Chrome руу орчихно. За, тэгээд Chrome руу орчингуудаа яг энэ Манай бас нэг дайчин биднээс унлаа. Чанга ажил хэрэгч. яг энэ Түүнийг бүгд хүн энэ лөө энэ яг ингэж бичнэ. Баяртай. За, тэгээ ингэж биччихэнгүүтээ яг энэ хамгийн их нь гарч ирсэн энэ дээр нь дараад, download гэдэг дээр нь дараад, одоо энэ секундын хүлээн. Та нартай бол ирэх юм уу? Ярилцах нэг асуудал байна. За, одоо ингэ болж байгаа юм. Одоо 2 1. За, одоо download гэж ингэж байгаа. Гэхдээ тэр утгаар бид ингээд download гэн. Бидний нөхрийн ажлууд үлдлээ. За, тэгээд энэ details дээр дарна. За. Бол. За, би ойлголоо. За, тэгээд ингээд гуравтай хүн За, тэгээ ингээд татагдаад дуусч байгаа. байгаа. За, ингээд татагдаад байгаа. Юу явдал шүү. За, ингээд Өөрөө яаж юм бэ? Надад танай хэдтэй хамт харагдах хэрэг. За, манайха төр пауз авах. За, осоо усуусан. За, тэгээ ингээд орж ин старт ингээд, за, би татсан болохоор update хийнэ гэдэг нь update үү? Update за хийчих. За, би ингээ update ингээ хийж гин. Update хийж гин, ингээд дуусна. Тэр бомбын асуудал. За, ингээд update хийж гин да. Гэхдээ чи миний хийгээд Мэднэ. За. Нөө. Миний үйлдвэрийг яаж вэ? Тэр үйлдвэрлэгийг хийн. За, юу ч гэсэн Асуудал ингээд татагч та нарх бол угаасаа амар хурдан татагтнаа. За, тэгээд ингээд татагчингууд энэ чи ингээд mini soccer star гэдэг. Тэгээд за, тэг яг адилхан mini soccer star дээр ингээд орлоо. Бүр яг адилхан эхэлнэ. За, хөлхийн тоглоом биш шүү энэ. Mini soccer star зүгээр hack тай болгоцсон. За, тэг ингээ орж байгаа. За, тэгэл ийм их мөнгөтэй эхэлт юм да. Биш, эхэлдэг гэж. Эхлээд бол энэ gem тэй эхэлдэг байхгүй юу? Энэ те. Энэ те эхэлдэг байхгүй юу? Ирина Петрова. Та уучлаарай. Түрүү Нэг юм дээр нэг чернелийн байгаас яг эхлээд бол тэр нь юу байдیں۔ Яг ийм шиг байдیں۔ Харин энэ зоос нь эхлэхдээ тийг байдаг байхгүй юу? Ганц тоглоод тэгээд нэг зоос хожин штэ жоохон. Тэр зоос нь шууд ийм хязгааргүй их зоос болоод хувирчна. За, тэгээ ингээ хүссэн юм авч бол. Надад 9850 байна. Ингээд нэрээ солиод тэгээ ингээд тааламжтай. ингээд сольчин. За, тэгээд би бол нэг иймэрхүү нэг хүн даа гэдэг. Та аль зүгээр За, тэгээд үзсэнд баярлаа.